Аль хэдийнэ ардаа урсан гэж бодож байсан өнгөрсөн чинь дахин гарч ирээд байвал яах вэ? Куга Кёхо бол өнгөрснөөсөө зогтож Токиод жинхэнэ амьдрахыг хүсдэг. Коллежийн оюутан. Тэр нууцлаг тосгоноо олон жилийн өмнө орхисон бөгөөд бүхнийг мартахыг хичээсэн. Гэхдээ нэг өдөр түүний дүү Куга Утао хурж ирээд нэгэн аимшигтай мэдээг дуулгадаг. Түүний хуучин хамгийн сайн найз бас өсөлдөгч Куга Аки хориглож байсан газаасаа орхисон бөгөөд одоо түүнийг хайж иж магадгүй гэв. Кёхэ нөхцөл байдлыг ойлгож амжаагүй байхад Аки гарч ирэн Утао түнтэй Какаши хэмээх асар хүчтэй эртний модон хүүхэлдээ ашиглан тулдаж эхэлдэг. Кёхэгийн төрсөн тосгонд эдгээр аврах хүүхэлдээнүүдийг Секи гэж нэлэгддэг хүмүүс удирддаг бөгөөд Кёхэ өөрөө ч нэгэн цагт тэдний нэг байсан. Тулааны дараа Кёхэгийн байр суурьч Утаотой хамт аав нь тэдний тосгоноос гаралтаа Кёхэгийн ангийн найз Шиба Хибиногийн гэрт түр хугацаанд амьдрахаар болно. Одоо Кёхэ дахиж хизээж ашиглахгүй гэж тангарсан. Өөрийн хуучин Какаши болох Кукуритэй дахин холбогдохоо сураарахгүй болно. Мөн Кёхэ Акита дахин таалдах тусам хуучин драма, тосгоны нууцуд гээд бүгд эргэн гарч ирж эхэлнэ. Ямамура Хажимигийн мангаас сэдвсэн Kami-sama Dolls 10-10 аниме дээрээ Кёхэ тийм сүртэй харагддаггүй. Гэхдээ Кукуригийн зүүн гарыг нээж чадсан түүхэнд хамгийн хүчтэй Секи гэж тооцогддог. Өдөр бүр нэг аним.